сэч одоо юу гач битгэн нугаар алгасаж хайрн уул түж хамгийн муугаар халамж хөхтэй бүгдийн л гарах гэж нэлт хамтаа алхаж ирээд үгүй ярилцсан сэтгэлэнэ ти мэ харилцсан сэтгэлээ түндэ нэ түндэлгээ чи хастай гэдгээ түндэ чи мэгэ ярилгээ хилэлгүй мэдрүүлээрэ хам бүхнээ түндэ зөөрүүлээд хайраа илгээгээрэ гацаараа ярилцаж хайранда уусэлцэж харам хотом төсөл бүрээ бодож та шивнэ цаш харах хүч гараа тайвлгүй өөрөгшөж яв хагсаж чадахгүй бол түүнийхээ араас таагаад яв хамтаа имэ өө болоо хөгшөсөн ч гаргаа насаа атга түтэлсэн чигээрээ инкивэрэ хастай түүнийхээ дэрэг дээс хэцэж муухан хараасаа юж битгийн өө хам бүхний түүнэнэ ганцан түүний төлөө хий чиний хөвдөө цаарин ганц гэдгийг түүндээ мэдрүү чимээгүй юу чилэлгүй ганцан түүний төлөө хий чиний хөвдөө цаарин ганц гэдгийг түүндээ харуул түүний дээргэд байхдаа чаргалыг мэдрээ Дэвэг тирац шаргалыг бас би чэм дилгээн Өрхийн нэг нэсэгвэг Дэ, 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 дэ Надстай бай хараачи, жагалтай байдгүй Дэ, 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 дэ Чамтал бай харабэ Өрийн хөрөө байдаг Харасаа юж битгийн өө